За сайн бацхан та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Recharge podcast-ийн хамт олон нийгэмд яг өнөөдөр болж байгаа асуудалтай холбогдлоо нэгэн одоо тусгай дугаарыг хийхээр бэлтгэлээ. За өнөөдөр буюу 2019 оны 3 сарын 27-ны өдөр улсын их хурлаас нэгэн хуулийн төслийг баталлаа. За энэ ямар хууль байсан бэ гэхээр шүүгчийн эрх зүйн байдлын тухай хууль, прокурорын эрх зүйн байдлын тухай хууль болон авилгын эсрэг хууль гэсэн 3 хуульд бол нэмэлт өөрчлөлт хийх хуулийг баталсан. За уг хуулийн төслүүдээр бол юу болж байгаа гэхээр үндэсний аюулгүй байдлын зөвлөл буюу Монгол Улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын их хурлын дарга гэсэн 3 албан тушаалтан зөвлөмж гаргах юм бол шүүгчдийг эрх мэдлээс нь зүтгэлзүүлэх, шүүгчдийг огцруулах, за мөн дээрэс нь улсын ерөнхий прокурорыг огцруулах, за мөн авилгатай тэмцэх газрын даргыг огцруулах буюу зүтгэлзүүлэх гэсэн энэ асуудлуудыг бол зөвхөн дээрх 3 албан тушаалтны шийдвэрээр зөвлөмжөөр хэрэгжүүлэх ийм боломжтой нөхцөл байдал бүрдсэн хуулийг баталлаа. За энэ нь одоо өнөөдрийн бидэнд ямар холбоо хамааралтай юм бэ гэдэг талаас нь бид аль болох иргэд та бүхэнд ойлгомжтой байдлаар тайлбарлахыг зорилоо. Тэгэхээр та бүхэн за энэ бол зөвхөн хуульчдад хамааралтай, энэ бол зөвхөн шүүгчдэд хамааралтай гэж бодлохгүйгээр яг биднэрт ямар нөлөө үзүүлэх юм бэ гэдэг талаас нь сайн сайтар одоо тунгааж бодоод сонсоорой, дуустал сонсоорой гэж хүсэж байна. За юунаас эхлэх вэ гэхээр төрийн эрх мэдэл хуулах явцаас эхлэе. Монгол Улс 1992 онд ардчилсан үндсэн хуулиа баталсан. За уг үндсэн хуулийн бусад өмнөх 1924, 60, 40 оны үндсэн хуулиас юугаар ялгаатай вэ гэхээр төрийн эрх мэдлийг 3 салаан мөчөд хуваасан явдал байгаа. Бусад улсуудын жишгтэй нийцүүлээд за энэ 3 эрх мэдэл гэдэг нь юу вэ гэхээр хууль тогтоох эрх мэдэл, гүйцэтгэх эрх мэдэл, шүүх эрх мэдэл гэсэн ийм 3 одоо төрийн ийм 3 одоо салаа эрх мэдэлтэй гэж хувааж үтсэн. За энэ 3 эрх мэдэл бол хизээч нэг нэгэндээ халтаж болохгүй. 3 тусдаа эрх мэдэл хэрвээ энэ 3 нэг нэгэндээ халтах юм бол энэ бол дарангуул болдог учраас хизээч нийлж одоо болохгүй гэдэг ийм зарчмыг бол анх концепцээр нь суулгаж өгч чадсан. За хууль тогтоох эрх мэдэл бол мэдээж бид бүхний мэдж байгаа улсын их хурл байгаа. Харин гүйцэтгэх эрх мэдэл гэдэг нь засгийн газар. За Монгол Улсын үндсэн хууль зааснаар засгийн газар бол төрийн гүйцэтгэх эрх мэдлийг хэрэгжүүлэх дээд байгууллага гэж заасан байна. За харин шүүх эрх мэдэл гэдэг нь за мэдээ шүүхийн байгууллага. За шүүхийн байгууллага бол өмнө хэлсэнчлэн нөгөө хоёр байгууллагаас хараат бус байх ёстой. Шүүх бол зөвхөн хууль захирагдана. Хуулиас өөр ямар ч албан тушаалын ерөнхийлөгч, ерөнхий сайд хөндлөнгөөс нөлөөлж болохгүй гэсэн юм үндсэн хуулийн заалттай байгаа. За яагаад ингэж зааж байгаа вэ гэхээр дэлхийн түүхэнд бол аимшигтай одоо болж исэн үйл явдлуудаас сургамжтай. За тухайлбал Гитлерийн одоо ард иргэдээ хомрогоор нь одоо устгаж байсан тэр үйл явдал. За мөн дээрээс Монгол Улсын хувьд ч гэсэн болж байна. 1937 оны хэлмэгдүүлэлт гэж ярьдаг гэх мэтлэн зүйлс болдог учраас нэг хүнд буюу нэг институцид хизээч битгий энэ 3 эрх мэдлийн хоёрыг нь эсвэл гурвуулынгийн өгөөч гэдэг ийм концепт гарч ирсний улмаас за ингэж 3 хуваарлсан тий. За жишээлбэл яаж байгаа гэхээр Гитлер бол одоо хууль тогтоох эрх мэдлийг өөртөө авчихсан, гүйцэтгэх эрх мэдлийг өөртөө авчихсан. За байсан. За ингээд энэ хүн бол яаж байгаа гэхээр ямар хууль тогтоохыг өөрөө мэддэг, ямар хэрхэн хэрэгжүүлэхийг өөрөө мэддэг. За энэ учраас жишээлбэл жүүдүүдийг одоо ялгуурлан гадуурх, хомроглон устгах хуулийг батлаад өөрөө хэрэгжүүлж явах жишээтэй тий. За мөн дээрээс нь Монгол Улсад ч гэсэн тухайн үеийн улс төрийн удирдлага бол одоо нийт лам нарыг маш олон гинбүү ард иргэдийг устгасан гэх мэтчлэн ийм их үзүүл болдог учраас энэ 3-ыг 3 өөр тусдаа эрх мэдэл хуваарлаад ялангуяа хууль тогтоох эрх мэдэл хамгийн хүчтэй учраас нэг иргэнд биш 76 гишүүнд хуваарлж өгч байгаа. Тэр 76 олонхын зарчмаараа хуулийг батлаад тэр хуулийг нь засгийн газар хэрэгжүүлдэг, шүүх мөн тэр хуулийг байж шийдвэрлэдэг энэ тогтолцоог авч хэрэгжүүлсэн. За гэтэл өнөөдрийн байдлаар одоо юу болоод байгаа вэ гэдэг асуудал тий. За мэдээж үндсэн хууль зааснаар бол төрийн эрх дээд байгууллага нь бол улсын их хурл байгаа. За одоогийн үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг энэ байгууллага бол өөр үндсэн хууль заасан байгууллага биш. Ямар хуулиар гарч ирсэн бэ гэхээр үндэсний аюулгүй байдлын тухай хууль гэдэг хуульд зааснаар за Монгол Улсын ерөнхий сайд, ерөнхийлөгч, улсын их хурлын дарга гэсэн энэ 3 одоо төрийн 3 өндөрлөг гэж ярьдаг. Энэ 3 бол үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг байгууллагын 3 гишүүд байна. За энэ 3 бол хамтын зарчмаар буюу гурвуулынхын гаргасан шийдвэрээр одоо цаашдын арга хэмжээ явагдана гэдэг. Энэ өөрөө анх гарч ирсэн зорилго нь болохоор энэ 3 эрх мэдлийг одоо хооронд илүү нэгт холбоотой байлгах, илүү иргэнд одоо хүртээмжтэй хууль тогтоомжийг батлах, илүү хүртээмжтэй төрийн бодлогыг явуулах ийм зорилгоор бол гарч ирсэн ийм байгууллага байгаа. Гэтэл одоо л яаж байгаа вэ гэхээр за энэ 3 гишүүний буюу үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гаргасан шийдвэр нь өөрөө шүүх эрх мэдэл халдаж эхэлж байгаа. За хэрхэн яаж халдаж эхэлж байгаа вэ гэхээр
За өмнө дурдсанчлан үндэсний аюулгүй байдлын зөвлөлт гарсан бол тухайн шүүгчийн бүрийн эрхийг шууд төтгөлзүүлнэ. За бүрийн эрхийг төтгөлзүүлнэ гэдэг нь яаж байгаа вэ гэхээр шүүх бол өөрөө хараат бус байх ёстой учраас тодорхой хэмжээний бол хуулийн хамгаалтанд орсон байх ёстой. За энэ болохоор юу гэхээр шүүгч бол хизээч өөрийнхөө одоо гаргасан шийдвэрийн улмаас за бусдад хорж байцаагдахгүй байх гэх мэтчлэн иймэрхүү одоо шүүгч өөрөө хараат бус байх ёстой гэсэн концепцээр олон концепцүүд байж байгаа. Хин нэг хөндлөнгөөс нөлөөлж болохгүй өөр юу гэдэг чинь гаргасан шийдвэрийнхээ улмаас гаргасан шийдвэртээ хариуцлага хүлээж болохгүй гэх мэтчлэн. За гэтэл одоогийн гаргасан энэ хуулиар ямар нөхцөл байдал үүсэж байгаа гэхээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлт гэдэг энэ гурван хүний дурсах хүсэл сонирхолтой нийцэхгүй шийдвэр гаргасан бол тэр шүүгчийн бүрийн эрхийн шууд төтгөлцөх аюул үүсэж байгаа. Тэгэхээр энэ дээр яаж байгааг гингүүт тухайн шүүгч бол одоо бодож эхлэх нь шүү дээ. Хуулиа барихад бол жишээлбэл одоо ерөнхийлөгчийн эсвэл ерөнхий сайдын эрх ашигт нийцэхгүй шийдвэр гаргах бол тухайн шүүгчийн бүрийн эрх төтгөлцөх хэмжээнд асуудал. Тэнгүүт л шүүгч бол бүрийн эрхээ төтгөлзүүлэхгүй за магадгүй бүр огцрох үнсэл болохгүй учраас шууд ямар ч нөхцөлд ерөнхий сайдтай ерөнхийлөгчтэй холбоотой одоо маргаан орж ирсэн тохиолдолд шууд тэдний талд шийдэх үйлчлэх энэ боломж нь гарч иж байгаа. За тэгэхээр үндэсний аюулгүй байдлын зөвлөл нь өөрөө яадаг вэ гэхээр тэр гурав бол өөрөө улс төрийн шийдвэр гаргадаг. Улс төрийн албан тушаалтнууд. Тийм учраас тэр хүмүүс бол ямар шийдвэр гаргана тэнд бол одоо хууль үйлчлэхгүй нь шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүс ямар ч үндэслэхгүйгээр жишээлбэл одоо байгаа улсын дээд шүүхийн шүүгчийг огцруулъя гэдэг ийм зөвлөмж гарсан тохиолдолд шууд л энэ хэрэгжээд явах ийм зохицуулттай болчихж байгаа учраас бүх шүүгчнэр энэ хүмүүсийн хараа хяналтанд орж ийнө гэж ойлгож байна. За ингээд ирэнгүүт л яаж байгаа гэхээр 1992 онд батлагдсан бидний нэг шүүх өөрөө хараат бус байна. Нөгөө хоёр их мэлээсээ хараат бус байна гэдэг заалт нь шууд зөрчигдөж эхэлж байгаа тийм. Ямар ч тохиолдолд одоо нөгөө гурван эрх мэдлэлтний хараа хяналтанд тэр гуравт эрх ашигт нийцсэн шийдвэр гаргана гэж. Тэр ийм нөхцөл байдал үүсчээ та. За энэ бол өнөөдрийн одоо улс төрийн тогтолцоонд үүсчихсэн маа нөхцөл байдал. За тэгвэл энэ иргэд бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ гэдэг дараагийн асуудал байгаа тийм. Тэгэхээр та бүхэн одоо бодоод үзвэл за яг өнөөдөртөө бид нар жишээлбэл шүүхтэр бид нар шүүх хурал өдөр болгон ордоггүй тийм. Гэтэ ямар нэгэн байдлаар бид нар нэгэн л одоо юм хуультай нийгэмд амьдарч байгаа учраас ямар нэгэн байдлаар одоо шүүхээр магаана шийдвэрлүүлэх энэ асуудал бол байнга тулгарна. За энэ нь бол мэдээж өдөр тутамдаа бид нар ерөнхий сайдаа магаалтаад яваад байна гэсэн үг бол биш. А гэхдээ юу вэ гэхээр том зургаар хаад үзэх юм бол хэзээ нэгэн цагт иргэн таач гэсэн ерөнхий сайдын эсрэг ерөнхийлөгчийн эсрэг нэхэмжлэл гаргах эсвэл гомдол гаргах хэрэг чинь нээлттэй байж байгаа. Гэтэл энэ эрх чинь л өөрөө тэр чигтээ ингээ хаагч гэж ойлгож байна. Тэгэхээр ямар нэгэн байдлаар та энэ гурван эрх мэдлэлтний одоо ойрын хамааралтай хүнтэй ч юм уу эсвэл энэ гурван хүнтэй ч юм уу одоо асуудал шүүхээр шийдвэрлэх асуудал орхол юм бол за ингээд шууд нөгөө тал буюу одоо тэр албан тушаалтнуудад одоо ашигтай шийдвэр гарах энэ үйл боломж нь нэгдэж байгаа. За нөгөө талаас юу гэхээр зөвхөн та бүхэнд гэлтгүүгээр өөрөө энэ шүүхийн тогтолцоо гэдэг нь одоо бүх зүйл Монголд явж байгаа ер нь бүхий л зүйл хуулийн хүрээнд явж гинэ үгүй юу гэдэг талаар энэ одоо зохицуултыг хийж байгаа шүү дээ. А гэтэл яаж байгаа гэхээр жишээлбэл сонгуулийн одоо маргаан байгаа тийм. Жишээлбэл сонгуул яг үнэн зөв явсан уу үгүй юу гэдэг асуудал цаашдаа очоод шүүхтээ шийдвэрлэгдэнэ. Тэнгүүт одоо ингэ бодоод үзэхээр юу гэхээр зөвхөн шүүх эрх мэдэл халдаад байгаа боловч энэ цаашдаа ингээд бүх салбар руу халдаж байгаа байхгүй. Тэнгүүт одоо 2020 онд бид нар бол дараагийн сонгуулаа хийн. А гэтэл энэ сонгуулаар бол хин нэгэн одоо жишээл хууль зөрчөөд мөнгө тараагаад өөр ямар нэгэн хууль бусаар хин нэгнийг дарамтлаад эсвэл одоо сонгуулийн ерөнхий хорон дээр одоо хууль бусаар нөлөөлөөд усыг хурал гаад ичгсэн тохиолдолд ямар ч одоо хуулийн нэрийн өмнөөс эсэргүүцэх тухайн үйл явдлыг дэнслэх тийм боломж алга болчихж байгаа байхгүй. Тэр хүн тэр усыг хурлын гишүүн ерөнхийлөгчдөө ерөнхий сайдтай усыг хурланд аргатай нэг одоо холбоо хамааралтай байхад бүх асуудал нь шийдэгдэх ийм хэмжээний байдалд хүрчиж байгаа. За ингээ бодоод үзэхээр зөвхөн энэ зүгээр бидний өдөр тутмын эрх ашиг гэлтгүүгээр бүр Монгол улсын энэ парламентын тогтолцоо үндсэн хууль тогтолцоонд халдаж эхэлж байна. Нэг талаараа бидний бүх үндсэн эрхт халдаж эхэлж байна. Цаашлаад Монгол улсын тусгаар тогтнолтой холбоотой халдаж эхэлж байна. Зөв иргэн таны гэрт жишээлбэл ерөнхийлөгчийн одоо эрх олгосон тушаал гаргасан иргэд дайрж ороод одоо таны бид халдлаа гэхэд та буцаага шүүхэд гаргахад ерөнхийлөгч тэр шүүгчийг одоо бүрийн эрхийг төтгөлзүүлэх эсвэл бүр огцруулах энэ асуудал яригдахад
таны өмчөд ингээд халдах хэрэг нь шууд нэгдэж байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ шүүх хэрэг мэдл халдна гэдэг нь иргэд бидний одоо бүх үндсэн ирэхэд халдж байгаа ийм асуудал болно. За ийм учраас өнөөдөр Монгол улсад нөө эрх зүйн төр устдаж байна. Устдах энэ одоо хамгийн том аюул нь нөлөөлж байна. За бид нар бол яг одоогийн байгаа энэ улс төртэй холбоотой зүйл бол ямарг байна. Гэхдээ юу гэж аах энэ хүмүүсийн бол зорилго нь бол зөв байгаа тий. Жишээлбэл одоо зарим шүүгчид бол хин нэгнээс хараат байна. Хууль бус шийдвэр гаргаж байна. Тийм учраас бид нар шүүх эрх мэдэлд халдъя гэдэг ийм зорилгоо ярьж байна. Энэ бол өөрөө юу гэхээр яг хуу бид нар бол хэлж мэдэхгүй ч гэсэн хин нэгэн шүүгч бол хууль бус шийдвэр гаргасан байж болно тий. Хин нэгний нөлөөлөлд авцсан байж болно. Гэхдээ тэр шүүгчийг буруу шийдвэр гаргасан бүхэл бүтэн Монгол Улсын шүүх тогтолцоонд нөлөөлөх асуудал биш. Хэрвээ тэр шүүгч одоо хин нэгнээс авилга авсан бол тэр эрүүгийн хуулиар тэр хүн шийтгэх ёстой. Хэрвээ хин нэгэн прокурор авилга авсан бол тэр хүн бол эрүүгийн хуулиар одоогийн байгаа эрх зүйн зохицуулалтаа шийдэх боломжтой байтал одоо ингээ ямар ч хөлгүй байгаа юм шиг энэ хүмүүсийг одоо бүр шүүхийг л нураахгүй бол энэ хүмүүс хизээч зогсохгүй юм шиг ийм байдал ярьж байгаа. За ингээд зөв зорилготой боловч арга замаа зөв одоо буруу хэрэгжүүлдэг. За энийх нь ард өөрсдийнх нь юм хувийн эрх шиг нуугч идэг ийм байдал үүсчихсэн байна. Тэгэхээр ард иргэд маань өндөр маш их мэдээлэлтэй байгаа боловч яг юу нь буруу юу нь зөв гэдгийг ойлгохгүй байх шиг байна тий. Тэгэхээр бид хоёр өнөөдөр нэг 10 минутын бичлэгээр та бүхэнд энэ талаар тодорхой мэдээлэл өгье гэж бодсон. Хэрвээ та бүхэнд нэг сонсоод ойлгомжгүй зүйл байх юм бол илүү тодруулаад манай пэйж хуудас руу залгаад асуух боломж нээлттэй байгаа шүү. За баярлалаа. За